За танд амьдралынхаа туршид математикийн тайм хэрэглэх шаардлага гарч ирлээ. Таа магадгүй ямар үед хэрэглэх гэж асууж болох юм л та. Тэгэхээр ямар маа нэгэн зүйлийн химжилт хийж байх үед тооцоолох, багцаалах тохиолдолд үний хэрэглэж болно. За үннийг та зарим зүйлийг хэлбэршүүлэн тоолномар үед эсвэл тухайн хэмжилтийн өрдөнд эргэлцэж байх үед мөн ашиглаж болдог. Яин бичлэгээр тоолнох гэж яг юу болох талаар дэлгэрэнгуй үздэн. Тэгэхээр энд бичсэн 36, 34, 35, 15, 12 тоонуудыг бүгдээрээ тоолноч үзье. За эдгээр тоонуудыг бүгдийг нь 10-аар тоолье. За би энийг яг ямар утгатай болох талаар тайлбарлаж өгнө. Энэ нь үндсэндээ тоо тос бүрийг авч түүнд хамгийн ойр байх 10-ын үржвэрийг олно гэсэн За 10-ын үржрүүд гэж юу хэлэх гээ гэхээр тгийг 10-аар үржүүлвэл 1-ийг 10-аар үржүүлвэл 10. За тэгээ 20, 30, 40, 50, 60 гих метр цааш үргэлжлэнэ. За бичлэгээр түр зохсоогоод өөрөнгөөрө бадж үзээрэй. За эдгээр та тус бүрийг 10-аар бүгдээрээ томилцгаая. За тэгэхээр бүгдэрийг арай гүнзгий сэтгэхийн тулд таван шулуун нэнтэй байрлуулъя. За би энд 2 таван шулуун байрлууллаа. За энд 2 тон шулуун байна. Тэгэхээр эдгээр танууд нь тон шулуун дээр хаана хаана байрлах вэ? Эхний та бол 36. За тон шулуун дээр 36 маань хаана байрлах вэ? Энэ бол 30 болон 40-ийн хооронд баригдал, тийм ээ. Энэ цинхэр жижиг зураас л 35. За энэ нь 2 тооны дунджиг илэрхийлж байгаа. 36 бол үүнээс арай баруун тишээ байрлана. За тэгэхээр бүгд дээр 36 яг энд ч байга гэж байрлалаа. За бид 30-аас 40-ийн хоорондох цайг хамруулан харах юм бол энд 30 байна. За харин энд 40 байгаа. Тэгэхээр 36 хаана барилах вэ? За тэгэхээр чи энэ зинкер өнгөтэй маань 35. Тэгэхээр энэ үүнээс 1 хэрчим баруун тийш байх хэвээр. Тэгэхээр 36 маань энд багнах нэ. За үүнийг хамгийн ойр 10-аар томли. Тэгэхээр хамгийн ойр 10-ын үржвэр нь за энд аль аль байж болох л за 36-ыг бичээ. Үүнээс их 10-ын үржвэрийг сонгох юм бол 40 байна гэсэн. За би үүнийг 40 хүртэл авч бална. 자, байхуэ, харар, малол, байна, за эсвэл баг 10-ын үржвэрээр болох юм бол 30 хүртэл авч болно. Энэ тоонуудын аль нь ойрхон байх вэ гэдгийг тодорхойлъё. Хэрэв зөвхөн ийшээ хараад энэ сгийг авах юм бол 36-оор 40-оос дөрөний зайтай байна гэж хэлнэ. За харин 30-аас 36-гийн зайтай байнаа гэж хэлэх юм бол тиймээс 40-ийг ойрхон магад Иймд 40-рүү таамаглана гэсэн үг. За үүнийг анхны ховь дэшө таамилах гэж хэлдэг. За дараагийн таг бүгд энд энэ томилж үзье. За 34 тгвэл одоо ямар ах вэ? За бичлэгээр зохсогоод энийг дээшөө томлох уу, доошөө томлох уу гэдэг бодж үзээрэй. Алинд нь хайрхан байна вэ? За тэгэхээр 34 маань таон шулуун дээр энд чэ байна. За тэгвэл томруулсан таон шулуун дээр хаана байрлах юм? 34 болвол яг энд чэ байна. За бидэнд хоёр сонголт байна. 34-өс их 10-ын үржвэр. За ажил өнгөрөв бичи 34-өс их 10-ын үржвэр бол 40. 34-өс ба 10-ийг үржвэл 30 тийм ээ. За одоо энэ хоёрын аль нь 34-т ойрхон бэ гэдэг талаар авч үзэнэ. 30-аас 4-ийн зайтай байгаад 40-аас 6-ийн зайтай байна. Тэгэхээр 34 нь 30-той ойрхон байна тийм ээ. Тиймээс бүгд энийг даашин тоомилж 30 болгоно. За магадгүй бид үнийг дээш нь тоомилх юм бол 10-ыг 3 дахин биш 4 дахин үржүүлэх боيو 30-аас 40 болгоно гэсүг. Харин доош нь тоомилбол 30-аас 20 болгож басна гэж бодчихволно гэсүг. 자, хилдэй, лүгү, гоч болол, бақ, тимэ, нүлтэч, за гэхдээ ер нь алгүй 30 бол 34-өөс бага 10 үржигч тийм ээ. Тиймээс бид үүнийг багасгаж тоймлохдоо 10-ийн оронг хിവернүүлдэж 1-ийн оронг нь тэг болгоно. За одоо харамс сонирхолтой нэг зүйл авъя. 35-ыг хамгийн ойрхан 10-ийн үржигч тоймлож үзье. За эхлээд бид мөн л хоёр сонголтыг авч үзсэн. За бидэнд хоёр сонголт байгаа. За өмнө үзсэн 35 бол энэ ч байрлана. Энэ таон шулуун дээр 35 бас энд байрлна. За дахин хэлэхэд бидэнд хоёр сонголт байгаа. 35-ыг бүгдээрээ 40 руу тоймлож болно эсвэл 30 руу тоймлож болно. За бичлэг дээр зөвхөн дүний талаар жоохон бодоод үзээрэй. Энэ нь бол бусдаас жаахан өөр учраас 35-ч нь 30 болон 40-оос яг аль альнаас нь 5-н нэгжийн зайтай тийм ээ. Тэгэхээр 40-оос 5-н нэгжийн зайтай бас 30-аас 5-н нэгжийн зайтай. Математикт хэрвээ нэгжийн орон 5 байгаа үед 10-т тоймлахдаа 1-ийн орон 5 буюу түүнээс их байх юм бол дээшэ тоймлно гэж шийдсэн байдаг. Энэ бол дүрмэлтэй. Тэгэхээр 1-ийн орон 5 буюу түүнээс их байх юм бол дээшэ тоймлно. Тэгэхээр бүгдээ 35-ыг дээш нь буюу 40 рүү тоймлно гэсэн. За 1-ийн орон буюу орон маань 5 буюу түүнээс их чижээн 6 байх юм бол хамгийн орон 10-ын үржвэр тоймлох буюу 40 рүү тоймлно гэдгийг бүгд санах хэрэгтэй. За харин 1 нэгжийн оронд 4 байвал энэ нь 5-аас бага очроо доошо тоомлох юм байна. За үлцэг 2 тоог тоомлохолоо маш амархан боллоо тийм ээ. За бүгдээ одоо 26-г тоомлоё. 26. За ямар сонголт байна вэ гэхээр 26-аас их 10-ын үржвэр хэд вэ? За 26-аас бага 10-ын үржвэр хэд вэ? За тэгэхээр 26-агаас их 10-ын үржвэр бол 30, харин бага 10-ын үржвэр нь 20. Тэгэхээр бүгдээрээ үүнийг дээшээ буюу 30 руу тамилна. Харин доошоо тамиллах байсан бол 20 дээр ирх байсан тийм ээ. Тэгэхээр 10-ийн орноор тамилх үйдээ 10-ийн орныг харна. За түүнийг бид хамгийн ойр 10-аар нь тамиллах гэж байгаа. Тэгэхээр дараа нь бид нэгжийн орныг харна. Эндээс шийдвэрэ гаргана гэсэн үг. Хэрвээ нэгжийн орн 5 буюу түүнээс их байх юм бол дээшээ тамилна. За харин 26-ад айрхан 10-ын үржвэрээр бид дээшээ тамилсан 30 гэж авна. За одоо харин 12-ийн тухайд яах вэ? За амархан гэдэгт тохиол утгатай. Тэгэхээр 12-оос их 10-ын үржигдэхэд байх вэ? Энийг дээш таамаглавал 20-д ирнэ, харин доошоо таамаглавал 10-д ирнэ. За бүгд эрэм ямарваа нэг таваг 10-д таамилхтаа нэгжийн оронг харах хэрэгтэй. Бидэнд энд байгаа нэгжийн оронг маш чухалчлж үздэн. Тэгэхээр энэ бол таваас баг байгаа тоо тий. Бүгдээрээ үүнийг доошоо таамилно учраас 12-ыг 20-д л таамилснаас 10-д таамилсна нь ойрхон гэсэн Тимээс бид Дашаа тамилан 10-д ирэх болно.